Төрсөн өдрөн дохож байгаа ариун жаргалагчид ирсэн сэтгэлийн мэдгийг уламжлая. Сэтгэлийн сайхан үгэн уншигэ. Үгээрэн залуурдаж үйлэрэн хөтөссөн, үггүй ойлгуулж харцаараан ухаарвсан, сүүгээрэн тэжээж чадлаараан өсөвсөн, совингороо мэдэрч эрүүлэрэн амгаасан ийм ээжтэй байх мөн сайхандаа. Хайртай ээж ариун жаргалдаа төрсөн өдрийн баярын мэндийг хүргэе. Ээж минь бид нартаа төшөгдлгүүр болж явдаг танд маш их баярлаа. Та минь уртнасалж удаан жаргаарэ. Хайртай шүү гэд хүү Тэмүүжин Бэр Наран Чимэг аж зээ нараас нь энэ сэтгэлийн мэдгийг илгээсэн байна. За хүүхдүүддээ баярлалаа. Айгу тийм гинтийн байдгийн байна. Тийм хүмүүсийг харж байхад ер нь их толгомдсон байдгийн. Маш их толгомдж байна. Бүгдүүддээ аз жаргал, эрүүлэнг, сайн сайхныг хүсье. Тэгээд бүгдээрээ эвтэй найртай одоо олон түмэндээ найрсаг байгаарай л гэж хэлээ да хүмүүсдээ. За та бүр хүмүүсийнхээ ямар зан чанараар нь бахархаж явдаг вэ? Миний хүмүүс чинь бас их тусч, хөдөлмөрч одоо цэвэрч юм бай. Тийм хүмүүсд байгаа. Миний хүмүүс тэгээд ажилдаа өндөр амжилт гаргаж амьдрал нь сайн сайхан байгаарай л гэж хүсэе ярэ. Хүүхдүүд нээжгээ төрсөн өдрөөр нь дандаа сайхан баярлалдаг баг. Энэ жилийн төрсөн өдрийн баярын бэлгэн хэрсаагаас нэгдэж байна вэ? Гэстэ харин нөрөө бүр өмнөхөр гинт юм байна. Тий. Аюу таалагдлаа. Нэг хүнтэй их нууцх яриалах шиг байсан. Бид ажлынх нь ярьж гэнэ гэж бодож байсан. Тэгээ танаа хамт олонч гисэн маш их баярлалаа. Ингээд хүн бүхэнд гэгэн үсийг дандаа хүргэж явдагт ч маш их баярлж гэнэ та бүхэндээ. Ажлын амжилт хүсье. Маш их баярлалаа. Төрсөн өдрийн баяраа сайхан нэмэгдлэж өнгөрүүлээрэй. Аз жаргал, эрүүлэнх хамгийн сайн сайхан бүхнийг хүсээрэй ёо. Нэвтрүүлэгтээ хамтран ажиллагч Сарана Цэцгийн Дэлгүүр. Таны хүсэл бидэнд эрхэм. Утас 91 тэгдэрүү 74 75.